Сайн байцгаана уу? Элдэг үзэгчдээ намайг зол заяа гэдэг Монголын дорнотоос мэдчилж байна. Гариг дэлхийдээ тустай өдөр бүрийн тань хайрын сонголтод Монголын ард түмэн талархаж байна. Бурхан та бүхнийг эзлэг. Төвийн шугам шүлжээнээс ангид доктортой амьдрах уу нэвтрүүлэгт минь тавтай морил. Бид өнөөдөр хүмүүсийн нийтийн шугам шүлжээнээс хамааралгүй амьдрах боломж олгодог байгаль дээлтэй аргуудыг судлах болно. Өнөөгийн эринд амьдрахын тулд бидэнд цэвэр ус, хоол хүнс, хорогдох газар, эрчим хүч, муу усны хоолой, хог боловсруулах байгууламж зэрэг бүх зүйлсийн хэрэгцээ гардаг. Гэвч карантины ус, тог захилгаан, байгалийн хий болон бусад хэрэгцээний зүйлс хаанаас ирдэг вэ? Мөн тэд хаашаа явдаг бол хариулт нь шугам шүлжээнээс шугам шүлжээ рүү буцдаг юм. Шугам шүлжээ гэдэг нэр томьёо нь бидний ус, захилгаан, газ, бохир, цэвэрлэх байгууламж зэргийг холбодог хүн төрөлхтний барьсан хэрэглээний сүлжээ хэлдэг. Түүнчлэн сүлжээний үйлдвэрлэдэг захилгааны ихэнх хувь нь их хэмжээний нүүрс болон тосыг шатаан гаргаж авдаг билээ. Ингэх явцдаа нүүрс хүчлийн давхар эсэл болон утааны жижиг хэсгүүд ялгарч агаарын бохирдлыг үүсгэж агаар мандлын температурыг өсгөдөг ажээ. Мөн ус, хог хаягдалд хэрэглэдэг химийн бодисууд дэлхийн бохирдлыг ихээхэн нэмэгдүүлдэг. Тиймээс маш олон хүмүүс шугам шүлжээнээс ангид амьдралд шилжиж нарны эрчим хүчний хавтан болон борооны усыг нөөцлөгч систем зэрэг эко хувилбаруудыг ашиглаж байна. Сүлжээнээс ангид амьдрал нь хувь хүний байгаль орчинд нөлөөлөх хор хөнөөллийг багасгаж мөн хэрэглээний зардлуудыг багасгаснаар мөнгөө хэмнэх хувьслын хэв маяг юм. Энэ нь оюун ухааны болон бие махбодын бие даасан байдлын мэдрэмж болон тухайн хүний өөрийнх нь хүчин чармаалт байгаль орчинд ач тустай байхын сэтгэл ханамжийг өгдөг. Сүлжээнээс ангид амьдрахын зарим жишээг харцгаая. I'm Michael Reynolds with Earthship Biotecture. 1970 онд Америкийн нэгдсэн улсын архитектор ноён Майкл Рейнольдс дэлхийн хөлөг нэрт сүлжээнээс ангид байшинг зохион бүтээжээ. Түүнээс хойш дэлхийн хөлөг олонд ихээхэн танигдж дэлхийд даяар баригдсаар байгаа билээ. You don't have to make sacrifices to live in a carbon zero way. Дэлхийн хөлөг нь унд ба угаалгын зорилттой борооны усыг нөөцлөхөөр загварчлагдсан. Захилгаан нь нарны эрчим хүчний хавтангууд зай болон салхин сэнсээр үүсгэгддэг ажээ. We beat Earth into tires because rammed Earth is dense mass, and dense mass holds temperature. And so we needed to come up with a way to build out of dense mass. And people do buildings with just rammed earth, but they can crack. It's not that strong, but when you put it in a steel-belted rubber casing, you have a thermal brick, and it's low-tech to beat dirt into them. It's a fantastic way to build rather than cutting down trees that produce oxygen for human bodies to live. So this is a tire brick wall. Ноён Рейнольдс бохир усыг цэцэрлэгийн ногоонуудыг ургуулгад ашиглаж болно гэжээ. The bathrooms always in these designs want to be close to the sewage treatment, which is filled with plants. Then the sewage goes out and it's broken up into the black water of the toilet and the gray water of the sinks and the tub, goes into the planters, and it goes through and gets cleaned up through a series of planters, plant roots oxygenating it, and then we recollect it to flush the toilet with. So we're flushing the toilet with water we took a shower in yesterday, and then the toilet goes out to a conventional septic tank, and the effluent from that goes into another rubber-lined botanical cell, like the greywater cells inside, and is used for landscaping. So no drop of water ever leaves
the home, and the home is built to harvest and collect that water, and we heat it from the sun, so we basically have fresh, soft water from rain that is hot and cold. Everywhere you see a plant, that could be a food-producing plant. So this is essentially a little farm, and we're in our newer buildings, we're accentuating the food production, and the idea here is that 4 people could stay alive. Бид одоо гадагш гарч хэсэг цэвэр агаар амьсгалан бидэнд амьдрах ийм гайхалтай байгалыг өгч байгаад нар бороо ургамлуудад талархлаа. Сүлжээнээс гадуур амьдралын талаар судлах нэвтрүүлэгтээ эргээд тавтай морил. Өмнөх нэвтрүүлгээрээ бид өмнөд Аризоны цөлд 5 ам бүлэрээ анд амьтдынхаа хамт байх гэр бүлдээ зориулсан эрчим хүч болон усны сүлжээгүй амьдарч болох бяцхан байшин барьсан залуу веган ютубчин хос Хай Карп Хана болон Дерек Холлит нарыг танилцуулсан билээ. Одоо ноён ховлит хэрхэн нийтийн сүлжээнээс хамааралгүй болсон тухай олж мэдцгээе. One of the things being out here that I'm definitely most proud of is our solar system. So I actually worked as an electrician for 5 years, so wiring up the solar system wasn't necessarily that difficult for me, but the fact that we're totally off-grid with electricity is just something I just absolutely love. We didn't buy used batteries or anything like that. We actually used recycled batteries that came from a fully electric smart car. We've got our charge controller, we've got our inverter, and then these are the Tesla battery modules. So it's actually pretty cool that I actually ripped the module apart that these all came in that actually came from a smart car. So I absolutely love this. This provides all of our energy needs for us. So these are our solar panels here. It provides essentially all the power needs that we need throughout the year. We're able to run electric cooking appliances, a mini split, water heater, all on electric, so we don't have any natural gas or propane for anything. So just with designing it to the correct size and investing in it, we can live comfortably just living on the sun. Хосууд борооны усыг голдуу өдөр тутмын хэрэглээндээ ашигладаг байна. Ноён ховлот борооны усыг нөөцлөх системийг суйрлуулж усаа дахин ашиглан бүрэн дахин боловсруулдаг аж. All the water from our kitchen sink and also from our shower and actually from the urine part of our composting toilet goes directly to water these trees out here. What's really nice about that is that we don't have to provide any external water sources for them to be watered. So we live completely on rainwater out here, so every drop of water counts, and it's so beneficial to be able to take the water that it's going to typically go into a septic system or a city sewer system, and instead of it doing that, we can use it to go and water trees directly. Our mulberry tree over here, which is watered exclusively just by our washing machine in the shed here. So the most important thing that you want to know if you're going to be using your gray water to, water fruit trees, for example, is that you have to use the right soap. Dr. Bronner's, you can use it for pretty well everything, and then you can just use it as like a normal body wash as well. Одоо хаанагийн ногоонуудаа ургуулах тухай санал бодлыг нь сонсцгоё. I have just started my garden for the summer, and I'm just really loving gardening and everything about it. You can start just a small herb garden on your patio or balcony. When I garden, I just want to eat so much healthier because I just feel like I have so much more of a connection to my food, and especially like the fruit off of my mulberry tree, it's so much better than any mulberry I've ever had. Хэдийгээр ноён ховлит биднийг YouTube дээрээс юмсыг хэрхэн барьж суйрлуулахыг сурч болно гэж хэлсэн ч түүн шиг итгэлтэй биш хүмүүст дуулгах сайхан мэдээ бидэнд байна. Маш олон компаниуд сүлжээнээс гадуурх угсармал байр сууцны үйлдвэрлэлээр ажиллаж байна. Жишээлбэл Украины Басидом хэмээх компани нь Америкийн нэгдсэн улсын Невада мужийн үйлдвэрт буруудын хэвлэгч ашиглан үйлдвэрлэхээр төлөвлөж байгаа ажээ. Нарны эрчим хүч болон зайгаар ажилтдаг энэхүү сууц нь агаараас усыг конденсацлаж агаарын усны зөөврийн үүсвэрээр тоноглогдсон байшин юм. Тус байшин мөн сарын хэрэгцээний ус эрчим хүчийг хадгалах боломжтой юм. Энэ бүх сүлжээнээс гаднах
Мэдээлж ажил үйлс нь биднийг илүү сайхан байгаль орчин болон илүү эрүүл гаригдлал рүү хөтлөж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээ өндөрлөн хайрт төгс гэгэрсэн их багш Чинхаан шугам шүлжээнээс ангид доктортой амьдралын тухай айлцсан дараах мэрэгэн үгсийг сонсцгоё. I use anything sparingly, always with gratitude and with remorse. Yeah, because anything I use, I feel remorseful. Only if I cannot help it, then I use it. Even electricity, water, car fuel, etc. By the way, I have electric cars. Yeah, I collect rainwater in tanks. Just small example. Yes. You collect water from the roof, into a big tank, as many tanks that you can connect them together and connect them to your main water system. Then you can wash your hand, flush your toilet, wash clothes, everything in it. That's what I do. I use everything from the rainwater now. Yes, Master. And even if I'm in the remote mountain, even then, every little hut I live in, I have 2, 3, 4 tanks around it to catch all possible rain. And I can use it. You know, one family don't need a lot of water. Maybe 100 liters per day. You know, that's easily given by rainwater if you have many big tanks. Хайрт үзэгчдээ өнөөдөр бидэнтэй хамт байсанд баярлалаа.